дуу хөгжим гэдэг бол хүн төрөлхтний хамгийн том урлагийн төрлүүдийн нэг. Дуу хөгжмийн ачаар бид уйран догдолж, баярлан хөөрч, гүнэглэн эм ордог билээ. Түүд өнөөдөр хэдүүлээ хориглогдсон дуунууд болон тэдний засан хувилбаруудыг үзэж реакшн хийх болно. Тухлан суугаад таалан сонирхно. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ аюу сонирхолтой юм хийн. Тэр нь болохоор юу вэ гэхээр хориглогдсон дуунуудын зассан болон засаагүй хувилбаруудыг харах болно. Жишээ нь хэдүүлээ яг одоо Crazy Frog буюу Галзуу Мэлхийн хийсэн бараг 20 жилийн өмнө гарсан дуу харах гэж байна. Та хэдийн бараг дийлэнх нь энэ дууг сонсч ирсэн байх. За одоо 50. Энэ дуу бол таид бүгдээрээ л мэдэх байх. Техно төрлийн хуан үеийн айгүй алтартай дуу, гоё дуу. Тэгээ сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр сая бидрийн үүдсэн хэсэг бол 20-од хэсэг байсан. Америкт хориглогдсон. Таид анзаараагүй, юуж анзаараагүй гэж магадгүй. Одоо хэдгээ дүүл зөвшөөрөгдсөн клипийг нь харцгаа. 4 тэрбум хүн сонсцсон юм. Oh my god. Зэ авцгаа. Таид тэгээ юу өөрөө нь хараарай. Анзаарсан уу? Эсвэл хин ч анзаараагүй юу? Бараг л анзаараагүй л байх. Та нар бол бараг л анзаараагүй байх. Тэр нь болохоор юу вэ гэхээр түрүүний хориглогдсон хэсэг дээр нь Галзуу Мэлхийн бяцхан Жожо байсан. Күлфтэн Жожо гарч явах та хэдэн хин ч анзаараагүй. Угаасаа анзаарахдах аргагүй бяцхан Жожо байсан. Одоо та хэд ойлгож байгаах. Дээд дуу бол 2005 он гарсан. Тэгээ анх гарахтаа бол яг энэ одоо нөгөө Галзуу Мэлхий өөрөө энэ хүүхэлдэйн дүр учраас хүүхэд өсвөр насныхаа аявыг үздэг байсан. Тэгээд уран бүтээлчд нь энэ хүү дуунаас ямар нэгэн хил ам үүсгэхээс сэргийлж одоо бяцхан Жожог устгаж дараа нь бол тэрхүү хувилбарыг бол гаргасан байгаа. Тэр нь ч юу нэг бараг үр нөлөөгөө өгсөн гэж ярьдаг. Түүний ачаар бол харж байгаа 4 тэрбум гаруй хүн сонсцсон байна. Юу нэг бараг энэ дуу мэдгүй хүн гэж бол байхгүй. Тэгээд энэ хүү XLF дуу бол маш өргөн цар хүрээг аваад тэгээд дээхт хүүнүүд янз бүрийн видео тоглоом амьд тоглолтууд нөхөртөл маш өрөн хүрээд бол бизнес гэсэн утгаараа ч гэсэн асар том болсон байна. Тэгээ зарим хүмүүс бол юу гэж ярьдаг вэ гэхээр энэ хүү бяцхан Жожогийн бяцхан эдит байгаагүй бол Crazy Frog одоо энэ хүртэл одоо алтартай байхгүй байх байсан гэж ярьдаг. Яа тэр хэрвээ хивээр нь хадгалсан бол одоо Америкт бусад дуус орнууд ч гэсэн хориглох байсан. Хэрвээ хориглох юм бол одоо ингэж одоогийн шиг алтартай байх үгүй те хинч мэдэхгүй. За дараагийн уран бүтээл юу вэ гэвэл бас өмнө хэдүүл ярьж исэн Eminem My Name Is гэдэг том хэдүүл ярьж исэн My Name Is гэдгийг ухраахаар юу болоод лээ? I'm Eminem. Eminem болоод л уу? Харж байгаа. It's Eminem. It's Eminem болж байгаа хэдүүл энэ талаар ярьж исэн. Гэтэ өнөөдөр хэдүүл энэ талаар ярихгүй. Юуны талаар ярих вэ гэхээр энэ дуу бас мөн адил олон нийтэд хориглогдож исэн гэдэг та хэд мэдхүү? Дэмнэ My Name Is хувилбаруудыг харах юм бол вэ штэ. Хориглогдсон нэг хувилбар байгаа юм. Тэгээ official нэг хувилбар байгаа. Тэгээ dirty version гэдэг нэг хувилбар байгаа. Commander нөө харж байгаа. Eminem clean version, dirty version, uncensored version. Гурлаа байна гэж. Дахиад дээрэс нь бүр илүү uncensored version байгаа гинэ. Хутлаа юмгүй мэдхгүй. Энд нэг хүн commander бүр 5 хувилбар байдаг гэж ярьж байна. Clean, dirty, explicit, uncensored band. Тэгэд энэхүү дууныхын dirty version буюу одоо бохир хөлбрийнхэн үгийн яг бид нар харж гээд тодтгсон байгаа үгнүүд нь болохоор өөрчлөсөн үгнүүд байгаа. Тэгээ ер нь бол үг нь бол нилээн задгаа та хэд харж байгаа бох. Намаг ахлах ангид байхад манай англиний багш наастай тотно хайцаанд орохыг хүсдэг байсан. Тэгээд асуудал нь юу вэ гэхээр тэр бас тэр эрэхтэй гээл те. Гэх мэтчилэн тэг бүгдийг нь бас орчуулад яах вэ? Энэ ихнийх нь юу нь бол баг хэмнэдэв. Энийг нь өөрчилсөн байна, өөр үгээр орлуулсан байна.
Тэгээд энэ мөрийг тийсхэн өөрчилсөн байна. Thanks a lot. Next semester I'll be 35 гэд. 35. I smacked him in his face with an eraser. Chased him with a stapler. And told him to change the grade on the PayPal. Walked in a strip club, had my jacket zipped up. Served the bartender, and walked out with a tip cup. Extraterrestrial, running over pedestrians in a spaceship while they're screaming at me. Let's just be friends! Харж байгаа. Энэ гурвыг бол нилээ өөрчилсөн байна. 9% of my life I was lied to. I just found out my mom does more than I do. I told her I grow up to be a famous rapper. Make a record about doing the name it after. Okay. Окей, ер нь яагаад өөрчлөлийг ойлголоо ойлголоо. Ер нь бол нэлээд задгай юутай байсан байна. Үг хэллэгтэй байсан байна. Арахгүй манай хөөрхи. Өнөөдөр имчилэг гадар шимэг үйлдвэр хувьцаалт компанитай хамтарч байна. Аялал зугаалгын удирдлагын ихсэнтэй холбогдуулан хүмүүсийн хамгийн сайн мэдх, хоолн төгс цогцох, алаг салаат, өөйг салаат, личо, байцааны салаат зэргийг багцлан аялалд амт нэмэх аяллалын багцыг гаргаж байгуулахад таатай байна. Түүнээс гадна эдгээр бүтээгдэхүүнүүд Улаанбаатар хотын бүх дэлгүүрүүдээр 10% хямдралтайгаар худалдаалагдж байгаа. Хөдөө явахта зөвхөн их хэмжээний мах шарсан хот идэхгүйгээр шинхэн ногооны салааттай хольж хэрэглвэл эрүүл мэндэд илүү эрг нөлөөлнө. Энэхүү багц нь том, жижиг гэсэн сонголттой учраас та дуртайгаа өөртөө тохируулаад авах боломжтой. Ингээд бичлэрүүгээ эргээд орцгоо. За дараагийн бидний ярих дуу бол төөрхөн алдартай дуу байгаа. Яг одоо бидний харж байгаа Pearl Jam гэдэг хамтлагийн Jeremy гэдэг нэртэй дуу байна. 14 жилийн өмнө тоологдсон. 140 сая хүн үзсэн байна. Тэгээд би энэ дууг бол өмнө сонсож байгаагүй. Америкт бол нэлээд алдартай юм байна лээ. Тэгээд энэ дууны артлих нь түүхийн эхлээд бид нар яривал бас нэлээд жоохон эвгүй түүхтэй. Тэгээд босын явдал нь юу вэ гэхээр 1991 онд Jeremy Wade Dale гэдэг нэртэй сурагч хичээл дээрээ гарбуу авчираад бүр ангийнхаа урд одоо өөрийнхөө толгоороо буужал амиа хоорсон тийм маш эвгүй түүх байдаг. Тэгээд энэ дууных нь нэр нь бол Jeremy буюу энэ Jeremy байдэл өөрийнх нь нэрээр нэрлсэн. Тэгээд Jeremy бол өөрөө зургийн авьяаст аюу гоё зурд хүүхэд байсан. Тэгээд гол асуудал нь юу вэ гэхээр ангийнхандаа аюу их шоолуулж ангийнхандаа аюу их дээрл хүлдэг хүүхэд байсан. Тэгээд тэрхүү анги хамт олонны одоо дээрлэлт нь одоо өөрийнхөө амиа хорлох одоо гол шалтгаан болсон гэж ярьдаг. Тэгээд тухайн үед бол хил мэдээлэл бөө юм болж исэн. Тэгээд яасан бэ гэхээр энэ Pearl Jam-ийн хамтлагийн дууч нь тэрхүү мэдээллийг хараад үйл явдлыг одоо энэ үеийнхний дээрлхэлт одоо сэтгэл гутрал энэ бүх зүйлийн үр дагавруудыг бол хүмүүс таниулахын тулд энэ хүү Jeremy гэдэг дууга анх гаргасан байгаа юм. Тэгээд хэдүүлээ дууных нь үгийг харах юм бол ер нь ойлгомжтой. Харж байгаа одоо аав нь анхаарал тавьдаггүй байсан. Ээжд нь бол одоо Jeremy хамаагүй байсан. Тэгээ Jeremy ангида ярьсан. Тэгээ ангийнхандаа одоо дээрлхүүлдэг, шоглуулдаг байсныг нь бол битсэн байна. Тэгээд энийг мартах гэж оролд, энийг арилгах гэж оролд самар дээрээс гэдэг нь болохоор самар дээрх одоо тэр одоо өөрлөвгөө бууцсан тэр цусын хилж байгаах. Тэгээ ягаад ээж аав нь тоохгүй байсан талаар үг оруулсан бэ гэхээр амиа хорлсон хүүийнх нь найз охин сургууль дээр нь ямар нэг зүйл болохгүй байгааг ээж аавд нь хэлчих оролж исэн байгаа. Уцаар ярьж исэн ч лөө те. Ээж аав нь бол ерөөсөө тэгэж юу яаж хүлээж аваагүй зүгээр ингээл те. Аа над бол хамаагүй гэсэн шинжтэй ярьсан байгаа юм. Тэгээ дээрэс нь одоо тухайн цаг үеийнх нь нөхцөл байдал ч гэсэн одоо үе тэнгийн дээрлхэл, депресс одоо сэтгэл гутрал гэдэг зүйлийн талаар бол хүмүүс нэг ярьдггүй юу байсан. Тэгээ бүр тийм үед одоо энэ хүү асуудлуудыг олон нийтийн анхааралд авахын тулд энүүгээр уран бүтээл хийснээр Pearl Jam хамтлагийнхан бол аюу олон нийтийн таашаалыг хүртсэн. Тэгээд энэ хүү клипэн дээрээ юу гардаг вэ гэхээр хэдүүлээ яг одоо харж байна. Харж байгаа Jeremy хүү ингээд зураг зурж байна. Тэгээд харж байгаа одоо ignored буюу одоо ангийнхандаа ignored болж ангийнх нь бол ерөөсө тоодгүй байсан. Ээж аав нь тоохгүй байсан гэдгийг бол ингээд клипэр харуулж байна. Тэгээд ээж аав нь ингээд тоохгүй. Тэгээд ангийнх нь ингээд бүгдээрээ чичлээд инээгээд шоолоо. Дууных нь үг нь бол Jeremy өнөөдөр одоо ангид ярьсан гэх хэсэг харагдаж байна. За тэгээд телевизийн хуулбарынх нь хасагдсан юуг нь би олоогүй. Тэгээд энэ хэсэг бол хасагдсан. Энэ бол нөгөө Наци Германы одоо Гитлерийн хийдэг гараа өргөх, өргөж одоо ёслох тэр ёслогоо байна. Энэ хэсэг хасагдсан. Тэгээд миний бодлоор уран бүтээлчд яагаад энэ хэсгийг оруулсан бэ гэхээр одоо нэгнээ дээрлэхэд одоо гадуурх жагаан өөрөө одоо нацист үзлийн одоо нэг хэлбэрийг харуулж байгаагаар бол ингэж
одоо оруулсан гэж бодсон. Яг энийг яг тайлбарласан юм нь бол би олоогүй. За тэгээ үүнээс хойш яаж яваад тэр ингээ Джереми хүү бол өөрөө ингээ сэтгэл санаагаар амар ингээ наад хамаг юм цохоо тий харж байгаа. Тэгээд ингээ ангидаа орж ирж байгаа. Тэгээ өөрийгөө буудаа. Тэгээд ангийнх нь одоо энэ одоо хар бараан мэдээ шоконд орно. Шоконд ороод ингээд цустай хутгалдаа дуусч байгаа юм хэсэг байгаа юм. Энэ хэсэг бас яг телевизийн хуулбар дээр өөрчлөгдсөн. Дахин хэлэхэд яг одоо энэ бидний харж байгаа хуулбар бол яг юус хасаагүй яг ориг одоо зург нь. Харж байгаа. Тэгээ өөрний яг телевизийн хуулбар дээр өөрчлөсөн шалтгаан нь юу вэ гэхээр энэ зураг авалт нь өөрөө одоо Джереми өөрөө ангийнхан руугаа бууцсан юм шиг одоо болоо. Нүгээр одоо Америкч одоо нөгөө ахлах сургуулиудын нөгөө буудалцаан юу ийлээ угаасаа асуудалтай. Тэгээ тэрийг одоо дэвэрж магадгүй гэсэн шалтгаанаар бол телевиз дээр бол засагдах үйлбэр нь бол зассан байгаа юм. Тэгээ сүүлд бол ээжээс нь ярьцлага авсан байна. That day that he died did not define his life. Энэ бол ээж нь байна. Мэдээж ээж нь нэлээд шокнд орсон байх. Ээж нь ангийнх нь бол нэлээд шокнд орсон. And shot himself in front of his peers. In an instant, everything changed. I was at my office work. She was 16 and fear went into my mind. Ангийнх нь охин бол ийм том болсон байна. I remember thinking that should I look? And тэр аимшигтай үзэгдлийг бол яриад харсандаа бол харамссана яриад. Ингээ сууж ийн. Тэгээд энэ хүү сондор гарсан гарчгийг бол түрүүний одоо хамтлагийн дуучин харж энэ хүү асуудлыг бол олон нийт ингэж хүрэх хэрэгтэй байна гэдэг бол шийдвэрт гаргаад уран бүтээл гарсан. Тэгээд зурсан зургууд энэ одоо хүртэл ээж нь хадгалдаг 7 настай дээр зурсан одоо зааныг бид нар харж ийн. Багаасаа айгүй зургийн авьяастай хөөхтөлсөн юм шиг байна. Харж байгаах. Me is everywhere. His best of shows ribbon. He won first prize at the Texas State Fair. He won best of shows. And this is all before he was, you know, 12 years old. He drew this award-winning picture of an elephant when he was just 7 years old. 7 настай хахта бол энэ заанаар бол шагнал авч ирсэн байна. Jeremy clearly had a gift. This is the room where we meet each when. Дүрний эгүү зүйдэлт нь босн юу вэ гэхээр энэ хүү Jeremy-гийн дүрдэн тоглосон одоо энэ залуу 2016 онд живж бол амиа алдсан байгаа. 36-тай залуухан байхдаа бол амиа алдсан. Тэгээд энэ хүү хамтлагийнхын бүгдээрээ одоо тэрхүү оршуулганд нь бол оролцсон. Кэсэн мэдээлэл байна. Тэгээ дуунуудынхын доор бол Jeremy Wade-тэй л амглан ойртоо гэсэн комментууд аявих байна. Харж байгаах дуу хөгжим гэдэг бол зөвхөн одоо хүмүүсийн сэтгэлийн хөдлөх биш. Одоо нийгэмд болохгүй байгаа зүйл анхаарлаа хандуулахад бол яаж хэрэглэгдэж ашиглагдгийн нэг жишээ байна. Зээ зээ өнөөдөр нэг иймэрхүү тэгээд мэдээгүй байсан олон зүйлээ мэдж авлаа. Хүм болгон эртээ бүртгүүлээд лайк дараарай. Тэгээд дараагийн эмчлэр уулзтлаа. Түр баяртай guys. Нуруу өвддөг болоод тахчихаг ой. Нуруу өвдчихээ сайн ямарсан юм.